30 хоног аялахдаа гоо сайхны цүнхнүүддээ юу авч явснаа харуулъя. Эргээд бодохноо би нэг л цүнхэндээ хамаг юм багтааж бас болох байсан бэлээ. Гэтэ би анханасаа ер нь хэтрүүлэн баглаж байна да гэдгийг бол мэдчихсэн л да. За яг харуулъя. Цүнхнүүдийн тухайд эхлээд энэ бол Muji-гийн hanging case гэдэг биеийн дотроо илүү бие болон үсний арчилгааны юмнуудаа хийсэн. Энэ нь болохоор Calpac-ийн Clear Cosmetics case small гэж жижигхэн хэмжээтэй байгаа. Тэгэхээр том хэр инээс том байдаг гэж бодохгүй юу. Тэрний энэ дотроо би нэг талд нь дандаа мейкапны юмнуудаа, нөгөө талд нь нүүрний арьс арчилгааны юмнуудаа хийгээ явцсан. Нилийн юм зайтай байгааг харахыг барж байгаа үстэй. Тэгэхээр бүх юм өөр нь ийшээ бол орхол байсан юм билээ. Тойрсон битүү цахилгаантай, эндээс нь ингээ үл өчгөж болдог, ардаа юм халаастай. Энэ дотор нь би юм жижигхэн төвнөр пайдууд бол хийчихсэн. За уртталт нь бол нарны тос, биеийн тос, бие угаагч, ангижруулагч, шампунь, baby powder, үсний серум, шүдний оо, нөөц нүүр цэвэрлэгч, дахиад нэг шүдний оо, тайдын тол барилгагч, батганы эсрэг наалт, үс хойшлуулагч. За тэгээд зарим самплнууд. Calpac-ийн cosmetic case-ийн бас тойрсон юм хоёр цахилгаантай. Тэгээ гоё нь яг ингэж онгойдог. Тус тусдаа бас ийм хаалттай болохоор заавал ингэж хадгалах биш, ингэж чумдаандаа хийцэн ч болон зүгээр зай хэмнэх үүднээс надад тэр нэг зүгээр санагддаг. Доош нь харуулад ингэсэн чи асгарахгүй айгу амар. Арьс арчилгааны талаас нь эхлэе. Bioderma, Kynieгийн шинэ PDR-тай тонер, Round Lab-ийн цэвэрлэгч гэл, ретиналтай серум, C витамин, эндээс нэмж авсан C витамин, нүүрэн дээр хэргэлдэг нарны тос, чих шүүлэх тос, Papao Balsam, чих шүүлэгчтэй primer. Makeup руугаа амар смуд орох юм шүү. Cushion болон шингэн foundation, хацар өнгөлөгч, сүүдэр, гэрэлтүүлэгч, уруулын тинт, хөмсгөний харандаа, eyeliner, сормосны будаг, будаг төгжих цацлага, сормос эргүүлэгч, мейкапны багснууд. Гоо сайхны цүнхнүүдийн хувьд юм байна. Би дараа нь яг өдөр тутамдаа авч явж байгаа цүнхэн дотроо юу хийж авч явж байгаа харуулъя.